Улсын онцгой комиссын дарганы мэдээлэлтэй холбогдуулаад манай цөөнхийн гишүүдийн одоо зарим гишүүдийн хэлж байгаа үгэнд бас харамсаж байгаа илэрхийлээ. Энэ цар тахал бол нэг намын асуудал биш. Ганцхан Монгол улсын асуудал биш. Дэлхийн нийтээрээ хүн төрөлхтнөөрөө энэ цар тахлын өмнө бас ингэж сандруу төвдөө амьдарч байгаа ийм цаг үе бидэнд тохиож байгаа. Тэгээ би энэ одоо улсын онцгой комиссын ажилд алдаатайч зүйл их байна, оноотойч зүйл байна. Бухимдж байгаа ч асуудлууд байна. А гэхдээ одоо өнөөдөр би нэг зүйлд онцгойлон талархал илэрхийлье гэж бодчихлоо. Энэ вакцин дипломаси буюу гамшигын үеийн гадаад харилцааг маш сайн авч явж байгаа Монгол улсын засгийн газар гадаад харилцааны яамд одоо онцгойлон талархал илэрхийлж байна. Төрөн гишүүд дүрдэж хэлж гээ. Өнөөдөр 100 хүнд ногдох одоо энэ дооцороо дэлхийд өнөөдөр дэлхийн дунджтай харьцуулахад дунджаас дээгүүр төвшөнд өнөөдөр байж байгаа. Гадаадд байгаа Монгол иргэд эх орондоо очиж вакцин хийлгэх тухай ярьж эхэлж байна. За Монголд байгаа гадаад иргэдийг вакцинжуулсан тухайн улс орных нь одоо хүчингүй орны ар гэрийнх нь бол бас ингээд аттай байна. Монголд байгаа вакцинда хамрагдсан байна гэдэг асуудлыг ярьж байгаа. Тийм учраас одоо энэ вакциныг ингэж хангаж байгаа энэ гадаад харилцаа ингэ сайн авч явж байгаа засгийн газар гадаад харилцааны яамда талархал илэрхийлж байна. За тэгээ улсын онцгой комисс эрүүл мэндийн яамтаа бол одоо миний бие бол сүүлийн одоо хэдэн сар ус нэлээ ойрхон ажиллаж байна. За ялангуяа одоо энэ хөд цайдаас бас өөрчлөлт гүйж байна. Одоо заримдаа бухимдаж төвдээд ингээд харилцааны хувьд бас асуудал гарах юм байна. Яагаад гэвэл бид нар ч одоо нутаг орносоо ингээд итгэлийг нь аваад сонгогдсон учраас ялангуяа энэ наслагдсан хөгжлийн хувьд одоо хоцрогдолтой зам харгуун тавигдаагүй байгаа Завхан аймгийн хувьд бол одоо нөхцөл байдал хүндэрсэн. Одоо дөнгөж өчигдөр бид нар PCR-ийн одоо машина авч байгаа. Тийм учраас би Баясаг гүшүүн нэмэлтний минут. За Баясаг гүшүүн нэмэлт. Загстай даваан зам тавигдаагүй байгаа учраас тосон цэнгэл суманд одоо энэ ирэх Азийн хөгжлийн банкны санхүүчлэлээр олгогдох энэ PCR-ийн машиныг бас олгож өгөөч ээ гэж би хүсэж байна. За вакцины хувьд манай аймаг 100,000 тон вакцин багтаах хөргүүртэй байгаад байна. Тийм учраас одоо энэ нэгдүгээр тунгаа хийлгэсэн иргэд хөгжлийн бэрхшээлтэй өндөр настай иргэд за тариалмчд гэдгээр гişүүд ярьж байна. За дээрэс нь загстан даваан замыг засж байгаа энэ 100 гаад ажилтнуудад энэ вакцинаар бас ойрын хугацаанд хангаж өгөх боломж байна уу гэж би амар сайхан дараагаас асууя. За ажлын амжилт хүсье баярлалаа. За. Амар сайхан сайд, самангийн амар сайхан сайд асуултанд хариулна. За, хоёр сайхан гишүүний асуулт Завхан аймгийн PCR-ын шинжилгээний лабораторийн асуудал үндсэндээ шийдэгдэж за, бас дараагийн шатны ажлууд руугаа орсон байгаа гэдэг эрүүл мэндийн сайд хэлж байгаа. За, энэ ажил ойрын хугацаанд хийгдэх цаг алдахгүйгээр шийдвэрлэх ёстой ажлуудын нэг. Хоёрдугаарт нь вакцинжуултын талаар гишүүд олон бас асуултууд ижил асуултууд тавьж байгаа. За мөн түрүүн хэлснээр 5 дугаар сарын эхний 7 хоногоос эхлээд бүх аймаг орон нутагт за тухайн газар ажиллаж амьдарч байгаа салбарын нийт ажилтан албан хаагч зам дэдвүүтэс барилга зам одоо газар тариалан юу гэдгийг бүх салбарынх нь тухайн ажиллаж байгаа газрынхаа одоо орон нутгийн вакцинжуултад хамрагдах боломжтой. Тэр боломжийн ч бас олгож өгч байгаа. Орон нутгаас Улаанбаатарт ирж төр оршин суугаа иргэдээч бид бас вакцинжуулт хамруулж байгаа. Ингээд энэ орон нутгийн вакцинжуулах ажил 6-7 дугаар сард бүрэн хийгдэж дууснаа. Гэхдээ бас нэлээд өргөн хүрээнд эрчимтэй олон баг бүрэлдэхүүнтэйгээр аймаг орон нутгийн эрүүл мэндийн байгууллагын оролцоотойгоор хийгдээд явна шүү. Тийм учраас энэ дээр одоо бас цаг хугацаа алдах асуудал байхгүй вакцины татан авалттайгаа уялдуулж ажлуудаа эрчимжүүлнэ.